Сайн байцгааны хүмүүст үзэгчтэй ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэг эхэлж байна. Манай өнөөдрийн дугаар эхэлж байна. Болцох таатай байна. За, нартай өдрийн мэнд төргий. За, сайн байцгааны үзэгчтэй өдрийн мэнд төргий. За, бид удахгүй Монгол руу очих гэж байна. Одоо Инчоны олон улсын нисэх буудлын руу аэропортын тусгай автобусаар явах болно. Онгоцны буудлын тусгай автобус нь онгоцны буудлын руу хүргэх зорилготой. Тэгээд 6003 гэсэн онгоцны буудлын нэг чиглэл нь Сөүлийн үндэсний их сургуулиас Гимпогийн нисэх буудлын болон Инчоны нисэх буудлаар явна. Гимполоо явбал нэг хүний 4000 вон. Инчонлоо явбал нэг хүний 9000 вон байдаг. Тэгээд 15 минутын зайтай явдаг. Энэ 4:30-аас эхэлж хамгийн сүүлийн автобус нь 20 цагаас. Сөүл хотын аяллаа төгсгөлийн 30 дугаар дугаар үргэлжилсээр байна. За, бид одоо бүгд нэг Солонгос улсын Сөүл хотын Инчоны олон улсын нисэх буудлаас Улаанбаатар руугаа Монгол руугаа явах гэж байна. Төгсгөлийн 30 дугаар дугаар үргэлжилсээр бүгд нийт Солонгос улсын Сөүл хотоос Монгол улсын Улаанбаатар хотын буян тухайн нисэх буудлын руу явж байна.
Улаанбаатар хотын Чингис хаан олон улсын нисэх буудал дээр буулаа. Сайн байцгаана уу гэх юм үзэгчтэй манай аяллаа нөхцөлөг өндөрлөхөд тун удахгүй хэдхэн минут үлдээд байна. Манай Сөүл хотын аялал ийхүү дууслаа. Бид Улаанбаатар Чингис хааны онгоцны буудлыг ирчгээд байна. Баяртай Сөүл хотын аяллаа 30 дугаарыг хамт өнгөрүүлсэн та бүхэнд маш их баярлалаа.